Улсын маань нийслэл Улаанбаатар хотод өөрийн 5 жингээс үчийн бүрий хүртэл хүн бүрийн амьдрал өөр өөрсдийнхөө өөрнөж хотод нам гүм ноёлоход ард иргэд амгалан тайван нойрсон. Харин их хотын нэгээгэн хэсэгт эд ажил өрнөн Монгол улсын агаарын зайд нисэн өнгөрөх олон 100 хөлгийг аюулгүй зорчих боломжоор ханган ард түмнийхөө төлөө 24 цагийн турш хариуцлагатай ажиллаж буй нэгэн хамт олныг бидний цөөхөн монголчууд төслийн багийн уран бүтээлчид Улаанбаатарын Бахархал нэвтрүүлгээрээ онцолж байна. Тэд бол иргэний нисхийн ерөнхий газрын харьяа Нислэгийн хөдөлгөөний үйлчилгээний албаныхан. Category 383 Улаанбаатар Manta Fighter 11000 Radar Contact. Нислэгийн хөдөлгөөний үйлчилгээний албаныхан гэж хэмбэ? Тэртээх 1925 оны 5 сарын 25-нд Монгол улсад анхны нисэх онгоц бууж 1930 онд Төв болон Баруун аймагуудад зэвсэгт бослогыг дарахаар Улаанбаатараас гарсан агаарын хөлгийн нисэн очих замын мэдээг цэргийн холбоогоор дамжуулсан. Ийхүү нисэх хүчинд радио холбоо ашигласан нь одоогийн нислэг хөдөлгөөний мэдээлэл солилцох үүсэл бий болжээ. Ингээд 1957 онд байгуулагдсан Нислэгийн хөдөлгөөний үйлчилгээний байгууллага одоо иргэний агаарын тээврийн бие даасан салбар болон хөгжиж, олон улсын иргэний нисхийн зөвлөмж шаардлагыг хангаж үйл ажиллагаагаа явуулж эхэлснээр хэдийн нэгэн жарныг туулан мэргэжлийн өндөр ур чадвартай боловсон хүчин орчин үеийн тоног төхөөрөмжөөр тоноглогдсон үйлчилгээний байгууллага болтлоо өргөжин иржээ. Монголын 312 өдрийн мэндэ 14 зурсаар суултан зөвшөөрөн салхи 220-оос 4 м/сек. За нислэгийн хөдөлгөөний үйлчилгээний байгууллага нь бол Монгол улсын агаарын зайд нисдэг үлдэж байгаа гадаадын болон орон нутгийн нислэгүүдийн нислэгийн аюулгүй байдлыг хангаж ажилладаг байж байгаа. Бид нар чинь Монголын байгууллага, Монголын иргэний нисхийн ерхий газрын харьяа байгууллага юм шиг мөртлөө олон улсын иргэний нисхийн нэг хэсэг нь баггүй. Европоос хөрж байгаа гоцод Аз руу нисэж байгаа бол Монгол дээгүүр гарч байна тий. Европт өглөөрт очинд бол манай дээгүүр шөнө л өнгөрсөн. Тэгээд ер нь 24 цагийн турш ингээд өглөө өдөр шөнө ингээд нэг янз бүрийн байдлаар ачааллууд нь өөр байдаг. Гэхдээ яг өнөөдрийн байдлаар бидний хувьд бол хамгийн ачааллтай цаг бол шөнийн 2-оос өглөө 6 цагийн үед бол нислэг бол нэлээд их байдаг. Тэр нь юунаас хамаарч байна гэхээр Европт эрт очих гэсэн нислэгүүд, Европоос Азид эрт очих гэсэн нислэгүүд Монгол дээгүүр явж таарч байгаа. За одоо цаг 7 цаг 15 минут болж байна. Бид бүхэн өглөө 6:30-д ажил дээр ирдэг. 6:30-аас эхлээд толгойд халуун салбаруудаас өнөөдрийн агаарын зайн хязгаарлалт, цаг агаарын мэдээлэл, аэродромын мэдээллүүд гэсэн мэтлэн онцлог нислэгийн хөдөлгөөний үйл ажиллагаанд шаардлагатай мэдээллүүдийг авч танилцдаг. Агаарын замууд дээр хаалттай тухайлтай байхгүй. Шинээр нутгийн баруун агстай сэлгэмс үлтэй. За баруун зүгийн нутгийн зарим газар. За төвийн нутгийнхаа хойд хэсгээр баг зэргийн бороо орно. Энэ үгэнцлэн нислэгийн удирдагч нартай зааварчлаг зөвлөгөө өгөн ажиллаж байна. За өнөөдөр бол нийт Монгол улсын нутаг дэвсгэрт өглөөний 7 цагаас 19 цаг хүртэлх олон улсын өнгөрөлтийн нислэг 355 тогтмол нислэг, дээр нь 12 цагийн хуваарийн бус нислэг төлөвлөгдсөн байгаа. Үүн дээр нэмээд Чингис хаан олон улсын нисгүүдлээс хөрч буух нийт 52 нислэг төлөвлөгдсөн байна. Нийтдээ Монгол улсын агаарын зайд бид бүхэн 420 нислэгийг удирдлага үйлчилгээгээр хангах үүрэг ногдоод ажиллаж байна. Яг одоогийн байдлаар бол Монгол улсын агаарын зайд 30-аад өнгөрөлтийн нислэг явж байгаа.
Онгоцны нисгэгчил биднийг хүссэн газарт минь хүргэж агаарын хөлгийг ганцаар залнж болооддаг байжээ. Бидний төдийлөн сайн мэддэггүй Нислэгийн удирдагч хэмээх эрхэм мэргэжил нь мэдлэг боловсрал, авхааж самбаа, ур чадвар ихээхэн анхаарал шаарддаг хариуцлагатай ажил юм а. Та энэ нислэг хөдөлгөөний үйлчилгээний албатай ажил амьдралаа холбоод хэдэн жил болсон бэ? Таныг коле гэдээсэн чинь нөгөө олон их баяр байдаг. Тэгээ аавын нэрээр нэрлсэн гэж би сонслоо. Энэ нислэгийн удирдагчидын мэргэжлийг сонгож ажил амьдралаа олсноос хойш би одоо 32 дахь жилдээ ажиллаж байгаа. За коле гэдгийн учир болохоор яг анх нэг Оросд нисгийн сургууль сурж байхад Оросууд маань яг овгээр дууддаг байсан. Тэгээ нэг колегийн гэж байгаа сүлдээ коле гэж болоод тэгээд манай одоо тэнд хамт сурж исэн хүмүүс маань энд ирэхдээ намайг коле гэж дуудсаар байгаад энэ нэрийг бүр энд миний нэр шиг болтол нь ингэж тараацсан бид тийм түүхтэй байхгүй. Намайг Хадун хүүгийн Инхбаатар гэдэг. Би нислэг хөдөлгөөн үйлчилгээний албаны дэд даргаар ажиллаж байна. Иргэний нисгийн хэмжээнд 1985 оноос хойш өнөө хүртэл 35 дахь жилдээ ажиллаж байгаа. Намайг Болдоотрын намын эрдэн гэдэг. Би нислэгийн хөдөлгөөний үйлчилгээний албаны бүсийн удирдлагын хилчин хэсгийн бүсийн ажиглалтын нислэгийн удирдагчаар ажилладаг. 10 дахь жилдээ ажиллаж байгаа юм байна. Манай нөхөртөө хоёулаа нэг дор ажилладаг, нэг давуу тал маань тэр байгаа. Тэгээд 2 хүүхдээ ээж аваад болцгоосон энэ хугацаанд. Тэр яг адилхан мэргэжлээр сурж төгссөн Санкт Петербургт танилцаж анх гэр бүл олж ирсэн. Эргэл буцалтгүйгээр энэ мэргэжлийг бүр анханасаа сонгоцсон байсан хүүхд ахын л. Би нисгийн хүүхэд ээж аав маань нисгийн хүмүүс. Манай аав Мяд компанид онгоцны дараагаар ажиллаж байсан нисгч хүн байгаа. Одоо иргэний нисгийн салбарт 30 гаруй жил ажиллаад тэтгэвртээ суусан. Манай ээж маань манай албанд дэлхийн мэдээллийн оператор хийдэг байгаа. Одоо ч гэсэн хамт ажилладаг. Нөгөө хүүхдийн баяраар ээж аавынхын ажлыг үзүүлж нэг одоо манай албаны ах эгч нар тухайн үед нэг айгуу гоё одоо ивент зохиож ирсэн. Тэрүүгээр би анх удаа энэ одоо тааварт орж ирээд нислэгийн удирдагч гэж ямар хүн байдیں, юу хийдیں, ямар сандал дээр суудیں, ямар юу одоо ашиглдیں, тэрийг хараад бүр дурлаад ээж аавдаа хэлээ. Би ийм л хүн болмоор байна гэх бүр үнэнгээсээ гуйгаа. Тэгээд ээж аав маань бас дэмжээд зөвшөөрч исэн байгаа. За би одоо иргэний нисгийн нислэг хөдөлгөөний үйлчилгээний албанд одоо 24 дахь жилдээ ажиллаж байна. За анх Оросын холбоот тусад мэргэжлээр төгсөж ирээд одоо нислэгийн удирдагчаар гараагаа хэлж одоо энэ цамхагч хүртэл ажиллаж байсан. Намайг Пүрвдэрж гэдэг. Би бүсийн ажиглалтын нислэгийн удирдагч ажил мэргэжилтэй. Би одоо нага захыгаа дагаал анхны салбарт орсон. Би одоо 10 дахь жилдээ ажиллаж байна. Би Тайландын вант улсад 2010 онд энэ мэргэжлийг эзэмшсэн. Намайг Алтан гэрлийн Сарантай гэдгээ. Би 2002 онд Шведийн вант улсад ойртолтын нислэгийн удирдагчаар төгсөж ирээд иргэний нисгийн ерхий газрын харьяа нислэг хөдөлгөөний үйлчилгээний албанд ордром ойртолтын нислэгийн удирдлагын хэсэгт ордромын нислэгийн удирдагчаар 17 дахь жилдээ ажиллаж байна. За миний хувьд бол би нислэгийн удирдагч мэргэжлийн талаар ер нь огт энэ ажил орохоос өмнө огт сонсож байгаагүй. Айгу огт шинэ цоо шинэ ертөнц байла. За тэгээд ер нь яг дээд сургуулаа төгсчөөд нэг танил эгч маань надад энд нэг юм нислэгийн удирдагч гэдэг сайхан мэргэжлээд юм аа. За өөрийн чинь хувьд бол ер нь болцод хангачжээ тий шалгалтын өгөөд үзээ гэд. Тэгээд шалгалтаа амжилттай өгөөд Шведийн вант улс руу нислэгийн удирдагчийн курс суралцсан. За тэгээд манай Ахмад нислэгийн удирдагч маань биднийг маш сайхан ухтаж авч туршлагаасаа хуваалцаж өдий зэрэгтэй ажиллаж байгаамаа. Миний нэрийг Батуулд гэдэг. Иргэний нисгийн ерөнхий газрын нислэгийн хөдөлгөөний үйлчилгээний албаны бүсийн нислэгийн хөдөлгөөний удирдлагын хэсгийн ерөнхий нислэгийн удирдагч ажилтнаа. Би 1989 онд Латвийн улс Эрегатын хэсгийн дунд сургуулийг нислэгийн удирдагч мэргэжлээр төгссөн. Үүнээс хойш бол одоо 30 жил буюу яг цэвэр 27 жилийн үйл ажиллагаагаа нислэгийн удирдагчаар явуулж байна. 19 жилдээ ажиллаж байгаа иргэний ерхий газрын нислэгийн хөдөлгөөний үйлчилгээнд одоо ерөнхий нислэгийн удирдагч хийдэг. Ажил мэргэжлийн онцлогоосоо хаваалцаж.
За нислэгийн удирдагчийн ажил гэдэг бол маш их онцлогтой, хариуцлагатай тийм ажил байгаа. Одоо яг Монголд бол үндсэндээ бол нэг манай албаны 236 хүнтэй. Энээс 140 нь бол яг өнөөдөр яг ажиллаж байгаа зэрэгэл бүхий нислэгийн удирдагч нар байна тийм үү? Нислэгийн салбарт бол одоо нисгч гэдэг байна. Нисгчрийг болохоор бүх хүмүүс мэддэг. Инженер техникийн ажилтнуудыг бол бүгд мэддэг тийм. За нислэгийн удирдагч нарыг бол одоо хүмүүс мэдэхгүй. Carolux 448 Улаанбаатар, you are cleared to enter. Report over Darna. Good evening to you. Олон имийг нэг хүнээс цогцоор нь бас танаас салбар нэгдэг юм шиг. Зөвхөн хилтэй бол бараг тэнцдэг ч юм уу эсвэл гоё царайлаг бол онгоцны үйлчилгээ байдаг юм шиг. Тийм биш. Манай салбарын хамгийн чухал хэсэг бол сургалтын байгууллага байдаг. Манай иргэний засгийн ерхий газар сургалтын төв байгаа. Тэгээд бидний үйл ажиллагаа чинь Азтай хамгийн манай Монголын тэнгэр чи хамгийн тийм аюулгүй тэнгэрт ордог шүү дээ. Засгийн ерхий газар үйл ажиллагаа та үзэж байгаа үр дүн л гэж ойлгохтой шүү дээ. Тэгээ эн чинь манай Монголын Монгол улс төгөр өнгөрж байгаа олон улсын өнгөрөлт маш их өгөөжтэй тийм өнгөрөлт бол бас маш их ихсэж байгаа одоо судалгаа байж л бид нар 7 хоног болгонд ингээл хуваар өсгөл үзүүл харьцуулж үзсэн л дээ өнгөрсөн оныхтойгоо мөн өнгөрсөн оны өнгөрөлтийн нистгэл 8.4% өссөн байх жишээ нь. Олон улсын буул төөрөлт нь 38.2% өссөн байх жишээ нь. Олон улсын одоо олон улсын 38.2-т өссөн. Орон нутгийн нислэг нь 32% өссөн гэх жишээний. Тэгээ бүр тоон үзүүлэлтээр гаргуул энд бол олон тоо баримт үзүүлдэг. Би зүгээр яг би хуваар ясны та нар зүгээр сонирхуулах журмаар хэлэхэд юм байгаа шүү. Өнөөдөр бол бид нэр Азтай тэргүүлэх шатнд төрсэн тоног төхөөрөмжтэй өндөр чадвартай боловсон хүчинтэй болсон манай нислэгийн удирдагчнаар ер нь бол бүгд гадаад бэлтгэгддэг англи хэлний мэдлэг өндөртэй бид нар бол ялангуяа Азтай бол тэргүүлэх шатнд ажиллаж байгаа гэдгийг олон улсын байгууллагууд хүлээн зөвшөөрдөг. Би үүгээр аягүй их бахархдаг. Энийг дан ганц манай нислэгийн удирдагч нар хийгээд байгаа бол биш шүү дээ тийм ээ. Эцсийн бүтээгдэхүүн болж биднээр гарч байгаа. Бид нэр бүтээгдэхүүнийг чанартай гарч байгаа хүмүүс нь бидний нислэгийг аюулгүй удирдаад бидний нислэгийн тоо ихсээд ямар нэгэн зөрчил дутагдал гарахгүй байна гэдэг энэ байгууллагуудын үйл ажиллагаа нийлж сайн явагдсны хүчин дээр хэрвээ аль нэг газараа алдаа гараад эхлэх юм бол дараагийн том алдаа гарах хэвчил болдог. Одоо манайхны сайхан хил зүг байдаг шүү дээ. Буурлын минь буян тухайг гэх манай буян тухай л үнэхээр буянтай газар шүү дээ. Би өөрөө нислэгийн удирдагчийн мэргэжлэр бахархал гэж. Яг иргэний нисхийн ерөнхий газартаа салбартаа аваад үзэхэд бол чухал гэвэл чухал хүн адилхан бус салбартайгаа нэс адилхан чухал одоо яг л Монгол улсын нутаг дэвсгэр дээгүүр өнгөрж байгаа болон манай Монгол улсын нутагч дэвсгэр дээр бууж сууж байгаа олон улс орон нутаг одоо бүх л цэргийн иргэний улсын бүх нислэгийг л манай алба хариуцж аюулгүй байдлыг хангалтанд ер нь бол нислэг хөдөлгөөний үйлчилгээний алба гэдэг маань яг нислэгийн удирдагчдын мэргэжлийн байгууллага гэдэг. Энд нислэгийн удирдагчийн мэргэжил эзэмшээгүй хүн бол ажиллах тийм боломж байхгүй, тийм эрх зүйн үндэслэж байхгүй тийм. Can I see through the matter 5010400 now contact customer control 133 Агаарын цэнхэр хөлгийг алсаас удирдан чиглүүлнэ гэдэг бахархам сайхан. Манай оронд нислэгийн удирдагчийн мэргэжлэр боловсон хүчин бэлтгэдэггүй ч Англи, Таиланд, Оросын албаны улс, Украин, Латви, Швед, бүгд найрамдах хятад ард улс, Солонгос улс зэрэг орнуудад суралцаж дэлхийд хамгийн чухал тооцогддог тус мэргэжлийг чадварлагаар эзэмшин хүсэж мөрөөдсөн албандаа эзэн нь болж итгэл төгс ажиллаж байна.
өглөө үрээр л одоо онгоц нисхийг за надтай адилхан манай ардыг бас тэгж ойлгодог баг. Гэтэл шөнөөр баг ингээд танай ажил хилдэм байлээ. Бидний ажил чинь 24/7. Энэ ямарч баяр ёслолын үеэр 24 цагаар ажилладаг гэсэн. Ингээд хүмүүс нийт одоо яг та айдч биш шүү дээ. Нийт массын хувьд мэддэг зүйлүүхээр эмч цагдаа гал команд эднэр 24 цагаар ажилладаг гэж боддог бол бид нар бас 24 цагаар ажилладаг. Тэгээд нөгөө нийтээр өдрүүд чинь ингээд найз нөхд маань амраал гоё ингээд гэр бүл маань амраал явж идэг гэсэн бид нар маань ажиллаа хийх хэрэгтэй бол ажиллаа хийх хэрэгтэй. Анх ажилд орохдоо нисэхэд ажилтдаг хүмүүсийг бас хараад бахархдаг байсан. Тэгэл одоо ч гэсэн намайг ажиллаж байхад нисэхэд ажилтдаг сайхан мэргэжлтэй ингээд хүмүүс айгүйх бахархдаг. Тэр мөр хүртэл айгүй тийм сайхан байдаг. Бидний хувьд болохоор энэ өдөр тутмын ажил учраас өглөө гарсан одоо хөөрсөн онгоц маань тийм ээ айлгүй яваад хүрэх газараа хүрээд эргэж ирээд Улаанбаатартай зорчигтой буулгаад явж байгаа энэ бүх процесс маань л ерөөсөө бидний үйл ажиллагааны үр дүн байдаг. Тэгэхээр энэ үйл ажиллагааг явуулахын тулд энэ багаар ажиллах маш том баг бол энд ажиллаж байдаг тийм. Жирийн хүмүүс бидний ажлыг тэр дийлэн нэг мэдээд байдаг л дээ. Бид чинь ихвчлэн хөшгөний ард жишээ нисгэгчнэр тусалж зорчигчдыг хүмүүсийг аав ээжийг үр хүүхдийг хооронд нь аз жаргалтаар уулзуулахад нь тусалдаг. Яг хөшгөний ард л ажилладаг. Тийм хүмүүс тэгж бодохоор өөрөө маш бахархдаг. 20 жил ажиллаж явах чинь ажиллаад ах чинь манай найзууд хүртэл онгоцны билет хямдалтай болоод өгч гээд би онгоцны билет яг үнэндээ мэдхгүй таньдаг нисгэгч цөөхөнтэй авиа компаниудын нислэг удирдах байгаа хүртэл онгоцны билетийн талаар бүр ойлголт байхгүй. Тэгээд бид нар өөрсдөө хямдалтай билет авдаг хүмүүс яаж өнө болж их үү тий. Нисгэх гэхээр хүмүүс билет хямдгаах боломжтой юу? Нислэг тосох боломжтой юу? Онгоц өнөөдөр хідээс яах гэж энэ яг нэг тийм яг нэг нүдэнд харагдаж яадаг юм ал ойлголттой байдаг. Эсвэл нислэг удирдагчээр чи нөгөө нэг юм юу гэрэлтдэг юм бариад ингэдэг зогсдог хүн өмнө үуч гэж асуудаг шүү дээ. Одоо манай нислэгийн удирдагчид ер нь бол дотооддоо төгссөн нислэгийн удирдагч болсон хүмүүс бол байгаа. Гэхдээ тэд нар маань дахин хоёр дахь мэргэжлээ Ленинградын активд төгсөөд ирсэн хүмүүс байдаг. Ер нь бол зайлшгүй шаардлагаар манайх дандаа англи хэлээр ярьдаг хэлнийхээ талаар одоо тийм гадны 3 дахь оронд бэлтгэгдсэн тийм боловсон хүчингүүд байдаг юм да. Англи хэлний төвшин, гадаад хэлний төвшин, хүнтэй ойлголцох чадвар, багаар ажиллах чадвар гэж маш олон зүйлийг шаарддаг. Манай залуучууд мундгөө тэгээ залуучуудаараа бахархдаг. Биднийг бас ийм хэмжээнд хүрэхэд нөлөөлсөн нөгөө Ахмад үеийнхэн маань байгаа тийм. Ахмад үеийнхэн маань ачааны хөндийг үүрээд өнөөдөр хүргэж өгсөн. Одоо бид нар тэгж ийм сайхан төвшөнд гаргаж өгсөн үед бид нар яг сайхан сүм сайжруулаад дараа үеийнхэнтэй хүлээлгэж өгөх бол бидний том хариуцлага гэж боддог. Энэ мэргэжлийг эзэмшихийг хүсэж байгаа залуучууд бол эхлээд өөрийнхөө сайн бэлдэх хэрэгтэй. Бэлтгэхэд нь бид нар тусалцаа авчулж болно. Ямар сургууль манай Монгол улсын иргэний нисхийн ерөнхий газар зөвшөөрөгдсөн байдгийн тийм ээ. Энэ нислэгийн аюулгүй ажиллагаа хэн зохицуулалтын газар гэж тэндээс байцаагчид очиод үзээд энэ болно гэж юуг нь өгчдөг, сертификат нь өгчдөг байхгүй. Хэрвээ энэ манай мэргэжлийг сонгох гээд судалж байгаа, сонирхож байгаа хүмүүс хүүхдүүд байх юм бол зөвхөн нөгөө нэг хатуужил шийдвэр гаргах хил ус гэдгээсээ илүү маш тийм төвчээртэй энэ ажилд үнэхээр дурлсан хүн л үнэхээр хийж чадна гэж би ойлгодог. Тийм болол үнэхээр энэ мэргэжлийг сонгоод хайрлаж ажиллаарай л гэж захимаар байна. Та бүхэн мэргэжлийг сонгоорой гэж уриалж байна, хүсэж байна. Маш том бахархал, маш том одоо үн цэнийг өөртөө агуулж исэн мэргэжил яа шүү тийм ээ. Тийм. Одоо бахархлаас гадна бидний яг хамгийн чухал зүйл юу гэхээр хариуцлага байгаа. За бахархах яах вэ? Энэ нэрийг хадгалахын тулд бид нэр хариуцлагыг өөрч яваад энэ хариуцлагыг өөрөөд явахын тулд бид нэр юу хэрэгтэй гэхээр бид нэр эрүүл байх хэрэгтэй, бид нар мэдлэгтэй байх хэрэгтэй, бид нар мэдлэгээ өргөж дээшлүүлж явах хэрэгтэй. Тэгээд биднээс чинь багийн ажиллагаа шаарддаг, хурдан шийдвэр гаргах
шаарддаг, зөв шийдвэр гаргахын шаарддаг. Нөгөө decision making skills, teamwork гэх бүх юм бид нар ингээд өөрсдөө ажилд агуулдаг шүү дээ. Өглөө нислэг эхлэх үе. За мөн шөнө одоо бас Улаанбаатар хотод бас хүрэлцэн ирж байгаа агаар үйлгүүдийг удирдах суухад бас энэ бол хамгийн ачаалтай анхаарлаа төвлөрүүлдэг бүх одоо мэргэжил сурсан бүхнээ гаргаж агаар үйлгүүдийн аюулгүй байдлыг хангаж ажилладаг юм тэр мөч бол үнэхээр сайхан байт юм аа. Өнөөдөр бид нэр хийж байгаа энэ үйл ажиллагаагаар маш их бахархдаг. Учир нь бол би нэгэн жишээ татахад 88 онд намайг төгсөж ирж байхад Монгол улсын дээгүүр агаарын загвар 4 онгоц өнгөрдөг байсан бол өнөөдөр 140 мянган онгоц өнгөрч ийн гэдэг нь бахархаас өөр аргагүй асуудалтай яг. Нислэг хөдөлгөөн үйлчилгээний алба, захиргаа сургалт, аюулгүй ажиллагаа, чанар хяналт, технологи үйл ажиллагаа, бүсийн нислэгийн хөдөлгөөний удирдлага, ойртолтын нислэгийн хөдөлгөөний удирдлага, аэродромын нислэгийн хөдөлгөөний удирдлага, нислэгийн мэдээллийн үйлчилгээ, эрен хайх, аврам туслах, мэдээлэл зохицуулах гэсэн 9 хэсэгтэй нийт 236 ажилтнтай. Үүнээс 120 орчим нь нислэгийн удирдагч байна. Бидний яг одоо өнөөдрийн байгаа үе яг миний анх төгсөж ирээд ажиллаж байсан үеэр бол одоо бол үндсэндээ бол өөрчлөгдсөн. Тэр нийгэмч ондоо болсон бид нар зөвхөн өөрсдийнхөө тооцоо экважийн одоо өнгөрч агаард явж байгаа онгоцноос өгсөн мэдээллийг аваад тэр мэдээлэл анализ тооцоолт хийгээд энэ онгоц энд явж гин тэнд явж гин гэдгийг лакадргүй хэрнээ бид нар баримжаагаар тооцоолж явж исэн тийм үе байсан. Яг одоо өнөөдрийн ажиллаж байгаа хүүхдүүдийг ингээд лакадр дээр хараад энэ онгоц хоорондоо одоо 40 км-д ойрхон байна. 40 м өндөртөө ингээд хараад явж байгаа тэр чинь айгүй амар айгүй гоё санагдаж байгаа байхгүй. Тэр чинь яг жинхэнэ бид нөгөө нислэгийн удирдагчийн мэргэжлийг эзэмшсэн хүмүүсийн өөрсдийн бүр нэг цаад юуны гоё юм л да одоо мэдрэмжлэг хараад удирдна гэдэг чинь маш гоё байхгүй. Би Оросд сурж агаад төгсөж ирчээд тэнд болохоор бүх юм шал өөр байсан л та. Одоо нөгөө илүү нөгөө тоног төхөөрөмжүүд маань сүүлийн үеийн. Тэгээ би төгсөж ирчээд бараг л амар бардам гэх юм уу би чадах байх гэж бодож ирсэн чинь бүх юм шал өөрөөсөн бүр би бүр юу яана би энэ ажлыг хийж чадах юм уу гэд бүр ингээ бүр зарим шөнөөр хурж мөрөхгүй ч юм уу бүр ингээ жоохон айц мэдтэй байдаг гэсэн. Гэхдээ манай хамт олон бол маш сайхан хамт олон хичнээн 5 жил сураад одоо дээд мэргэжилтэй болсон ч гэсэн бүх юмыг эхнээс нь Монголынхаа юмыг бүхнээс эхнээс нь ингээд сургаад дадлагжуулаад шууд ингээд пак гэж суулгачдггүй. Тэгээд 2 жил орчим дадлага хийж байгаа. Тэгээд ер нь яажсан. Нислэгийн удирдагч болж ирсэн. Намайг ороход бол ер нь бол эмэгтэй нислэгийн удирдагч маш ховор байдаг гэсэн. Яг ажлын байрны онцлогоос хамаарат манай ажлын байр чинь ер нь хэвийн бос нөхцөл гэж явагддаг. Хэвийн бос сортор нөхцөл гэж явагддаг. За энэ онцлогоос хамаарат эмэгтэй нислэгийн удирдагч их цөөхөн байдаг гэсэн. Сүүлийн үед бол харьцангуй олон эмэгтэй нислэгийн удирдагчтай болсон. Бид нар бол эрэгтэй нислэгийн удирдагчид бол харьцангуй урт хугацааны одоо завсардлага авах одоо нөхцөл байдал их үүсдэг төрөөд орохдоо. Тэгээд ирэхлээр нөгөө бидний хариуцлага маш өндөр байдаг тул бид нар зайлшгүй сургалтанд дахиж хамрагдаж хуучин сурсан юм мартсан байх магадaltaй байдаг учраас сургалтанд хамрагдаж одоо өмнөх мартагдсан зүйлүүдээс сэргээж авч одоо тэгээд ажилдаа орохдоо бэлтгэдэг юм аа. Тийм амархан одоо тэгээд бид нар ажиллаж байсан юм чинь дээ амархан ингээд одоо буцаад ажлаа үргэлжлүүлнэ гэсэн тийм ойлголт бол байдаггүй. Нислэгийн удирдагч мэргэжил бол бүх төрлийн мэргэжлийг бас давхар судалж өөр юм болгож авах хэрэгтэй. Одоо цаг агаар за холбоо навигац гэх юм уу тийм ээ. За онгоцны талаас бол аэродинамик, аэрийн навигац гэсэн юм мэргэжлүүдийг бол давхар одоо бас сайтар мэдж явах хэрэгтэй. Тэгжээж одоо хүн одоо сэтгэл зүрхээ гаргаж одоо энэ агаар үйлгүүдийн аюулгүй байдлыг бүрэн хангаж ажиллах юм аа. Бидний ажил бол их хүнд ямарваа нэгэн ситуац нөхцөл байдал
гів гинт үүсч болох. Тийм болохоор үүнд бол дандаа нөөц төлөвлөгөөтэй байх ёстой. Ер нь нислэгийн удирдагч нар бол эрүүл мэндээрээ бас сайн байх ёстой. Тэр үүднээсээ бол спортоор залуучуудад нь сайн хичээлж явах ёстой. Тэгжээж одоо эрүүл чирэг байж энэ нислэгийн удирдлагыг бол аюулгүйгээр авч явж явах ёстой үүднээс одоо бид нэр өөрсдөө бас зохион байгуулад манай нислэгийн үдшийн холбоо үйлдвэрчний хороо алт маань дэмжиж одоо дотроо бас энэ сагсан бөмбөгийн лигийн тэмцээнийг анх одоо 2010 оноос эхэлж зохион байгуулж ирсэн одоо энэ цомон энд байж байна. Дээрээс нь бэлтгэл сургуультай бол одоо мөн ялгаагүй одоо албанаас бас дэмжихийн цацуугаар манай иргэний эсгийн ерөнхий газар бас дэмжлэг үзүүлдэг. Бассейнд хичээлүүлэх ийм арга хэмжээнүүдийг бол иргэний эсгийн ерөнхий газар болон одоо алба үйлдвэрчний хороо нислэгийн үдшийн холбоо маань ингээд хамтран ажиллаж нислэгийн удирдагчдынхаа эрүүл мэндэд бас дэмжлэг тусцаа жил болгон үзүүлдэг байгаамаа. China 4901 maintain flight of 360 counter goods control on 134.1. Нислэгийн хөдөлгөөний үйлчилгээний албаныхны үндсэн мэргэжил бол нислэгийн удирдагч. Тэд агаарын хөлгүүдийг өөр хооронд нь болон газрын саадтай мөргөлдөхөөс урьдчилан сэргийлж нислэгийн үр ашигтай байдлыг ханган ажиллах зорилгоор нислэг хөдөлгөөний удирдлагын болон мэдээллийн үйлчилгээгээр хангах үүрэг хүлээн өндөр хариуцлагатайгаар ажилладаг. Нислэгийн удирдагчдын үйл ажиллагааг үндсэн чиглэлээр 3 ангилна. Аэродромын нислэгийн удирдлага буюу 2100 м-ээс доош газар дахь хөөрөх үеийн удирдлага. Цамхагийн удирдлагын байрнаас агаарын хөлгүүд бууж хөөрч байгааг бодитоор харан өөр хооронд болон газрын саадгүйгээр аюулгүй зайчиж ажилладаг хэсэг нэг ээлжиндээ ерөнхий нислэгийн удирдагч, аэродромын нислэгийн удирдагч, зохицуултын нислэгийн 2 удирдагч гээд 4 хүний бүрэлдэхүүнтэй ажилладаг. Ойртолтын нислэгийн хөдөлгөөний удирдлага буюу аэродромын хяналтын цэгээс нисэн гарах болон нисэн очихоор ойртон ирсэн агаарын хөлгүүдийн нислэг хөдөлгөөнийг 2100-ээс 6150 м-ийн агаарын зайд 46-аас 100 км-ийн радиус доторх хянан хоорондын аюулгүй зайчиллыг ханган ажиллана. Нэг ээлжиндээ ахлах нислэгийн удирдагч 2 хүн ажилладаг. Улсын нислэгийн удирдлага буюу 6150-аас 14600 м хүртэл Монгол улсын нийт агаарын зайд бүх нутаг дэвсгэрийн дээгүүр нисэн өнгөрч буй агаарын хөлгүүдийн хоорондын аюулгүй зайчлал болон нислэгийн үр ашигтай дэс дараалал үүсгэж нислэгийн мэдээллийн зөвлөмжийн үйлчилгээ үзүүлнэ. Бүсийн нислэгийн удирдлага нь мөрөн, төв, дорнод, говь, алтай гэсэн 5 секторт хуваагдана. Сектор тус бүртэг бүсийн болон бүсийн зохицуулалтын удирдагч нийт 10 хүн ажилладаг ба нэг ээлжинд ерөнхий нислэгийн удирдагч буюу ээлжийн ахлагч 1, ахлах нислэгийн удирдагч 1 гээд 12 хүний бүрэлдэхүүнтэйгээр ажилладаг. Нислэгийн хөдөлгөөний удирдах 2 аргачлал байдаг. 1. Ажиглалтын удирдлага буюу радиолокаторын систем ашиглан нислэгийг дэлгэцэн дээр харж удирдах. 2. Процедурын удирдлага буюу ажиглалтын бус удирдлага. Энэ нь дэлгэц харахгүйгээр зөвхөн нисгчийн илтгэл дээр үндэслэн тооцоолж нислэгийг удирдах. Иргэний нисгийн ерөнхий газрын харьяа нислэг хөдөлгөөний үйлчилгээний алба эдгээр аргуудыг хослуулан хэрэглэх бөгөөд бүсийн удирдлагын 5 секторын нэг болох алтай сектор радиолокаторын системд холбогдоогүй тул тус секторыг процедурын аргаар хянан нисэх хөдөлгөөнийг зохицуулдаг байна. Тэгэл урд нь бид нар чинь харахгүйгээр удирж байгаа бас тэгээ бүр локаторгүй удирдах юу гэж байна л да. Аргачлал байна. Тэр аргачлалаар л бид нар явж ирсэн байхгүй. Жишээлбэл Оросын холбооны улсад хэрэгжилж байгаад хэрэглэхгүй болсон график арга гэж байна. Манад анх төр 90-ад оны ихэр байж ирсэн. Тэгээ тэр сүүлдээ болоод тэрний дараа манайх ерөнхийдөө бол нэг 90-ад оны дунд үеэс эхлээл эко тал руу олон улсын юуны тал руугаа их орж ирсэнтэй.
алкатер байхгүй бид нар стрипинг системээр удирдаад стрипер яаж онгоц удирдах уу гэдгийг бид нар заагаад өгсөн хичээлийн үүссэн байдаг болохоор лакатертай юм шиг л ухаантай яг ингэж бодиттоор харахгүй тэр стрип гэж байгаа юм хараад энэ онгоц нь энд яваа, энэ онгоц нь энд яваа, энэ тэнд энэ өндөр нь тийм байгаа гэдгээ бид нар чинь байнгын харж энэ толгой бол байнгын ажиллагаатай байдаг гэсэн үг л дээ. Одоо бол бид нар бүх одоо Монгол улсын хэмжээгээр хяндгүй байсан. Одоо бол зөвхөн баруун талын нэг хэсэгт л процедурын гэдэг лакатергүй хэсэг баг. Бусдын бүгдийг бид нэр Монгол улсынхаа нутаг дэвсгэр дээгүүр лакатераар хинчиж байна. Одоо бодит ажиглалтаар харж байна. Хоорондын зайн хуучин 10 минут байсан бол одоо 30 км-д ойртуулсан байна. Хором тутамд анхаарал шаардах энэ ажлыг Нислэгийн удирдагчид 2 цаг тасралтгүй гүйцэтгээд 30 минут амардаг. Ассистентийн дагуу онгоц зэрэг ингүүлгээл ахнаас өмнөө нэг цаас тавиал байна. Байнгын нөгөө ээлжинд ажиллана гэдэг чинь бол бас л хүнээс эрүүл мэндийн хувьд бол нэлээд бие билдрийн том зүйл шаарддаг. Одоо жишээлбэл нэг 17-8 жил ажилласан хүний чинь ингээл хотод үзэх чинь за нэг амралтын хасаад тэгээ өдрөөр явсан хасгаад тэр хүн бол нэг ажил дээр бол нэг доор хажил нэг 2-3 жилийг нойрог өнгөрөөсөн байна гэж яг цэвэр нойрог өнгөрөөсөн жилүүдийг харах юм бол тэгээд сэрүүн байгаа ч үйлсэн санган ингээл тэгээд нэг амьдралын хэмнэлэндээс ахуулаад жоохон өөр болчдөг. Тэгээд заримдаа яг өглөө ингээл гэрлүүгөө орох гол нэлээ ядарсан явж идэл хүмүүс хард боддог байх таа тий. Энэ нэгийг одоо шинжэнгөө шаваад ирж байгаа байна. Яс өндө зайлал шинжэнгөө тий нөгөө тэнгэртээ хэдэн нислэгээ өдөрдөөс үлдсэн шүү дээ. Одоо бол мөн ажиллаж л байгаа. Одоо бид нар яг ингээл лакатер руугаа хараад тэр онгоц хоорондоо ямар нэгэн аюултай үйлс болох нь болохгүй нь тийм ээ. Тэр онгоцыг чинь хооронд нь зогцуулж байна. Тэгээ нэг чиг явж байгаа онгоц ингээд огтлцох цэг нь тэр чинь шууд лакатер дээрээ бид нар харж байна. Нэг нь өндөр авч байгаа, нэг нь өндөр алдж байгаа хоёр онгоц хоорондоо огтлцоход аюултай үгүй юу гэдгийг лакатер дээр харж байна. Албанд бол одоо залуучууд ихээр нэмэгдэж, дээрэс нь одоо олон улсын өнгөрөлт болон буулт хөрөлтийн нислэг маань жил ирэх тусам нэмэгдэж байгаа. Манай залуучууд одоо энэ их ачааллын ард гарахын тулд одоо эрүүл чирэг байж аюулгүй байдлыг одоо бүрэн дүүрэн хангахын тулд мэдээж одоо эрүүл бие саруул ухаан оршин гэдэг. Тэгэхээр одоо залуучууд маань спортоор маш их хичээлж 7 хоногт бараг 3-аас 4 удаа ажлынхаа хажуугаар бас тоглож стрессээ тайлж ингэж ажиллах нь бас зөв юм аа гэдгийг бол манай алба бол бусад албатуудын хооронд бол жишээ болгож ажиллаж байгаа. Ажлаа хийж байгаа цаг мөч тутамд үг хэлж байгаа, амнаас гарч байгаа үг бүрээрээ эх орноо төлөөж ажиллаж байгаа гэдэг. Тэгээ энэ бол миний хувьд амар том бахархал байдаг. Одоо биднэрт олцсон хувь тайлан ч юм уу дээ. Ингээд зарим нэг хүмүүс болохоор сайн мэддэггүй тэгэхээр бид нэр ингээд намайг тэ өндөр байна уу, эрэгтэй байна уу, эмэгтэй байна уу, царайлдаг байна уу, баян байна уу, ядуу байна уу тэр нисгэж шиферийн цаанаага нисгэж мэддэг. Тэр хүн нисгэгчнэр биднийг юу хүчлээж явдаг Монгол улс гэж хүлээж авдаг. Бид нар Монгол улсаа төлөөж ажиллаж байгаа. Бидний хайртай их орноо төлөөж ажиллаж байгаа. Би тэрэндээ их бахархтай шүү дээ. Carlos 442 Улаанбаатар you are clear to enter report over Dana гэдэг. Эх орноо төлөөлөн олон орны нислэгийн удирдагчидтай мөр зэрэгцэн дуу хоолойгоор харилцан ажиллана гэдэг хэрийн аавын хүү ээжийн охин хийгээд байх амар ажил бишээ. Тэд ажилдаа ирэхдээ л онцгой бүсэд ажилдаг шүү гэдгээ мэдэрдэг. Нислэгийн удирдагч хэмээх эрхэм ажил тухайн хүнээс эрүүл чирэг бий, гадаад хэлний өндөр мэдлэг, цаг тутамд шинжлэгдэн хөгжиж буй тоног төхөөрөмжөө маш сайн мэддэг байхаас эхлээд ёс зүйтэй, харилцааны өндөр соёлтой байхыг шаарддаг алба юм а. Та нэг орчин тойрноо сайхан яриач. Энэ бол одоо
өдөр болгон ээлжинд ирсэн хүмүүс маань шиг энд бас ажлын байрууд бас байгаа. Тэгээ ийшээ бол цайны цагаараа бас хүмүүсийн нүгээр явдаг. Үндсэндээ энэ бол бас нэг жижигхэн тийм байгуул шүү тийм ээ. Нүгээр явахад бас сэтгэл сэрэгдэг ингээд. Одоо намрын гоё зураглал бол энэ тийм намрын зураглал бол аюу гоё харагдаж. Энд бол жилийн 4 улирлын зураглалыг нь харж байна тийм ээ. Үүлээд энэ гоё цагаан ингээд цас мас орцсон 100 болноо нөгөө одоо бол аюу гоё шар болцсон байх жишээ тийм ээ. Ардаас тэр цамхыг сүндэрлж ин таныг бас хамт олонтой хэлжсэн л да. Яг мэргэжлтэйгээ холбоотой бүр хобби болгоод гоё гэрэл зураг авдаг. Тэгээ тэрийгээ бас сошиал орчинд постлдаг гэж энэ талаараа яриа ш та. Тий яг энэ гэрэл зургийг бол 2002 оноос бол бүр идэвхийлэн бол сонирхож ирсэн. Тэгээд яг энэ нисэх дотор өөрөө ажилладаг учраас би нагарын үлгүүдийн зургийг авах тийм ээ. Нисгийнхээ үйл ажиллагааг бас олон нийтэд сурчлах зорилгоор одоо нагарын үлгийн зургийг авч сонирхож эхэлсэн. Тэгээд бас барахгүй шавьтай ч болсон тийм ээ. Бас хүүхдүүд ингээд надтай хамт зураг авдаг хүүхдүүд. Тэгээд үндсэндээ энэ яг хуу онгоцны зургийг сошиал тавьснаар зөвхөн Монголын иргэний агаарын тээврийг сурталчилгаас гадна бас гадаад тийм ээ бусад улс орнуудын бас ижил төстэй ийм зураг авдаг хүмүүстэй бас мэдээлэл солилцох тийм ээ зураг солилцох ийм бас үйл ажиллагааг явуулдаг байна. Тэгээ энэндээ бол бас маш их цагт бас зав зарцуулдаг. Аль заваал одоо энэ зураг авахд бас зориулдаг. Тань шиг одоо яг ийм ажиллаа хийгээд байгаа хэрнээ ажлыгаа бүр хобби болгоод бас бусдад бидний ажил нэг ийм шүү дээ гэдгээ омогшиж бахархаад тийм ээ бусдад хэлхийг зориод ирээдүйн хоочоос тий бэлтгэхийг хүсэж байгаа. Тийм залуучууд таны үеийн хэр их вэ? Ер нь би бас боддоо ш одоо манай хооч ирээдүйн залуучууд бол маш тийм нийгмийн идэвхтэй болсон тийм ээ. Гол нь тэр залуучуудыг бас зөв удирдан зохион байгуулах, чиглүүлэх, тэр сурах гэж байгаа тэр өсөл мөрөөдөлд нь туслах тийм ээ дэмжих ийм асуудлыг бол тэр ч утгаараа бид нар бол бас энэ гэрэл зургийг одоо өөрийнхөө мэддэг чаддаг бас хүүхдүүдтэй ингээд бас хичээл маягаар бас орж тэр бас яадаг л да хүүхдүүд бас туслахыг хичээдэг. Тэгээ ер нь бол яг гэрэл зураг бол та бүхэн мэдж байгаа. Гэрэл зураг бол өөрөө түүх байхгүй. Өнөөдөр нэг онгоцны зураг авсан бол маргааш тэр онгоцны нисэх хугацаанд дууссан бол тэр онгоц ингээд манай улсад нисчихсэн түүх болж үлдчихэж байгаа юм. Хүргэе улсын оргил тэргүндэгүр жилдэ хүршгэ газарт удирдагчидын Монгол цагаан хүлэгний дүүлж явнахоо Монгол цагаан хүлгэн бараад дүүлж явна би 10 жил бүрийн 10 сарын 20-нд олон улсын нислэгийн удирдагчдын өдөр гэж болтой. Тэгээд дэлхийд даяараа нэг 60 орчим мянган нислэгийн удирдагч байдаг. Монгол нэг 120 орчим л байгаа. Тэгээд энэ 60 орчим мянган жил болгоны 10 сарын 20-нд өөрсдийн өдрөө тэмдэглэж за баярлан хилзэх асуудлуудаа хилцэн, шийдвэрлэх асуудлуудаа гаргана. Тэгээд нэг форумаар кенчм хийдэг. Тэгээд энэ өдрийг тохиолдуулаад энэ цуг ажиллаж исэн, өмнө нь энэ байгууллагад ажиллаж исэн иргэний засгийн салбарт ажиллаж байгаа нийт хамт олонтой. Одоо зөвхөн бидний өдөрт биш би одоо иргэний засгийн салбарынхны хамгийн чухал хэсгийнх нь нэгнийхэн баярын өдөр гэдэг чинь манай салбарын баярын өдөр гэж боддог учраас иргэний засгийн салбарынхандаа нэг нислэгийн удирдагчдынхаа өмнөөс мөн цуг ажиллаж байгаа хамт олондоо тэдний арга ирийнхэнд бидний хувьд бол арга гэж чухал шүү дээ. Баярын мэнд хүргэе бүгдний эрүүлийн хаад шаардлагыг хүсээрөө. Хамтран ажиллаж байгаа бүх нислэгийн удирдагчдаа мөн бүх хамтарч ажиллаж байгаа алба салбаруудаа бүгдээрэнд нь маш их баярлалаа. Та бүхнээрээ бахархдаг шүү гэж хэлмээр байна. Хамт ажиллаж байгаа ах эгч нар, найз нөхдөөрөөс адилхан бахархдаг. Тэгээ үе үеийн нислэгийн удирдагч хамт ажиллаж байгаа хамт олон найз нөхөд гэр бүлийнхэн бүгдэнд нь олон улсын нислэгийн удирдагчдын баярын мэндийг хүргэе. Сайхан баярлцгаагаарай. Үеийн нислэгийн удирдагчдаа халуун баярын мэндийг хүргэе.
Монгол улсын агаарын зайд 1980-ад оны дунд үеэр арга хүрэхгүй онгоц өнгөрдөг байсан бол өнөөдөр жилд дунджаар 60 гаруй улсын 140 мянган онгоц нисэн өнгөрч байна. Дэлхийд данстай ховорхон мэргэжлийг эзэмшсэн тэд ард иргэдээ агаарын хөлгөөр аюулгүй зорчих нөхцлөөр хангаа зогсохгүй. Монгол улсын торгон хилийн манаанд нүд цавчилгүй зогсдог хилчин дайчидтай энэ тэнцүү эх орны агаарын хилийг нэр төртэйгээр сахин хамгаалдаг арын фронтынхан өдгөө 62 жилийнхээ түүхийн хуудсыг нээж байна. Олон 306 сураас 14-өөс олон дэлмэрэл тий. Бидний цөөхөн монголчууд төслийн баг иргэний нисхийн ерөнхий газрын харьяа Нислэгийн хөдөлгөөний үйлчилгээний албаны Нислэгийн удирдагч хэмээх хариуцлагатай мэргэжлийг Улаанбаатарын Бахархал нэвтрүүлгээрээ онцоллоо.